За, би бүр ингээд гайхаал сууж байна хурлын дарга. Хөдөө аж ахуйн сайд. Энэ өнгөрсөн жил энэ гаднаас орж ирж байгаа импортоор орж ирж байгаа гурилын гайлын татварыг тэглэсэн явдал маань ер нь үр дүнтэй байсан уу гэдгийг би нэг жишээгээр одоо хөдөө аж ахуйн сайдаас асуух гээд байгаа. Засгийн газраас бидэнд тарааж өгсөн материал дотор ингэж байгаа юм л да. Энэ өнгөрсөн жил экспортоор импортоор орж ирж байгаа гурилыг татваргүй болгосноор 2024 оны 4-р сарын 29-ний өдөр 2969 төгрөгийн үнэтэй байсан дээд гурил 2024 оны 12 дугаар сарын байдлаар 3207 төгрөг болжээ гэж. Тэгэхээр энэ чинь ер нь байгаа онс юм уу? Тэр тэгэлдэг чинь. Тэгээ үнэ өссөн бол бид нар ер нь яах гэж импортын татварын тэр авч ингэсэн юм бэ? Яг албан ёсны байр суурь нэгдүгээр хүнс хөдөө аж ахуйн сайд хэлж өгөөч. Энэ яг аль тоо нь үнэн яваад байна. Би бас их хурлын ажлын хэсгээс тоо авахлаар үнэ буурсан гэж байна. А засгийн газраас тарааж өгсөн материалд үнэ өссөн гэж байгаа. Тэгэхээр энийг нэгдүгээрт хариулж өгөөрэй гэж хүсэж байгаа. За, хоёрдугаарт нь энэ үндэсний гурил үйлдвэрлэгч нар бид нар дэмжийгээд одоо ингээд энд бүгдээрээ зовоод сууж байгаа. Гаднаас гурил идчихгүй юмсан Монголын айл өрхийн бараг 30 орчим хүнсний 30 орчим хувь нь бол одоо гурилын хэрэглээ юм билээ шүү дээ. Бид нар багасаа л боов борц идэж одоо ингээд өсдөг. Тэгэхээр үндэсний гурил үйлдвэрлэгч томоохон аж ахуйн нэгжүүд өнгөрсөн 3 жилийн хугацаанд 101 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээл авсан байна. Авсан нөхцөл нь гурилынхаа үнийг тогтвортой барина гэжээ. Гэтэл өнгөрсөн жил яагаад нөхдүүд 3000-ад гурилынхаа үнийг хүргэв? Яагаад хөнгөлөлттэй зээл авчхаад хариуд нь хариу үйлдэлээ үзүүлсэнгүй? Энэ дээр ер нь хүнс хөдөө аж ахуйн нөгөө нөхдүүдтэйгээ уулзж байгаа юм уу? Эдгээр ер нь ямар байр суурьтай тэрийг юу гэж тайлбар өгч явах юм? Энийг одоо бас хоёрт нь хариулж өгөөч гэж. Тэгээ бид нар ингээд салаа замын уулзвар дээр байгаад байгаа. Эсвэл одоо импортын татвар тавьчхаад тариаланчдаа дэмжих юм уу? Эсвэл импортын татвар нь авч хаяад тариаланчид маань гурилаа тарихгүй байх юм уу гэсэн ийм зүйл яригдаад байгаа. Бид нар тариаланчдаа бодоод байдаг, үндэсний гурил үйлдвэрлэгчдээ бодоод байдаг гэтэл нөхдүүд маань улсаас авсан хөнгөлөлттэй зээлийн хариуд ямар ч үйлдэл үзүүлэхгүй үнэ өсгөх юм бол бид нар одоо маш хүнд байдалд орох юм биш үү гэсэн ийм асуултууд байна. Энэний дараа бас тодруулж асууя. Эхний хоёр асуултанд хариулж өгөөч ээ гэж хүсэж байна. За. За, Энхбаяр сайд хариулт өгье. Та их нарийн анзаарсан байна. Үнэхээр дээд гурил дээр бол үнэ өсөж байгаа юм. Улаанбуудаа тэрэм дээр 80% нь нэгдүгээр гурил буюу гол өргөн хэрэглээний одоо өрхийн хэрэглээ. А дээд гурил 10 гаруй хувь. Энэ нь өөрөө яг үйлдвэрийн нөгөө кейк, торт, нөгөө пиццаны гурил, нөгөө сэндвичний талхны гурил буюу яг үйлдвэрлэлийн цехийн тийм нарийн ширхэгт гурил байдаг. Энийг яагаад өсөв гэхээр дотоодын үйлдвэр унахаар дотоодын дээд гурилын гарц унаад эхэлж багасч байгаа юм. А импортоор орж ирж байгаа гурил маань өөрөө манай дээд гурилын чанарыг гүйцэхгүй байна л гэсэн үг. Тэгэхээр дээд гурил дээр эрэлт хэмжиж байгаа. А нэгдүгээр гурил дээр бол үнэ сайн буусан. Одоо би түрүүн хэллээ, нэгдүгээр гурил бол 1500-аас 2000 төгрөгөөр үйлдвэрлээд борлуулж байгаа үнэ ингэж гарч ирж байна. Борлуулалтын бусад сүлжээн дээр тээвэрлэлтэн дээр үнийн өсөлт газар зүйн байрлалаас шалтгаалаад янз янз өсөж байгаа юм байна. Тэгэхээр тэнд бид нар анхаарлаа анхаарах хэрэгтэй. А үйлдвэр бол өнөөдөр 1 кил нэгдүгээр буюу ард түмэн яг өргөн хэрэглээний гол гурилаа 1500-аас 2000-аар үйлдвэрлээ тариаланчдаас будаагаа аваад үйлдвэрлэлээ нийлүүлж байгаа. Энэ бол маш боломжийн үнэ байгаа шүү. Нэг. Тэгэхээр энэ нийтэн тавьсан энэ татварын зохицуулалт бас ийм юм өөр өөр эффектийг харуулад байна гэдгийг сайн ойлгоод ахиад би ганц хүсэж байгаа юм бол энэ засгийн зохицуулалт их орон зайг бид нар хангаад өгвөл нэг ийм гаргахгүйгээр тааруулаад зохицуулаад явах бололцоотой. Тэр хөнгөлөлттэй зээл авсан гээд гурил үйлдвэрийнхэн дээр яриад байгаа энэ хийгдэж байгаа бүх ажил хөдөө аж ахуйн сайд өөрөө сайн дураараа ингээ зохиогоод хийж байгаа зүйл ердөө байхгүй шүү дээ. Энэ 2028 он хүртэл хэрэгжүүлэх, улс орны хэмж хэрэгжүүлэх хэдэн юм бодлогын хөтөлбөр манай салбарт хэрэгжиж байгаа. Тэр их хурлын шийдвэрийг хэрэгжүүлэлтийг л бид нар хангаж байгаа шүү дээ. Тэр хэрэгжилтийг хангахын тулд улсын их хурлын баталсан төсвийн хүрээнд л зохицуултууд хийгдэж байгаа. Нөгөө талаас бид 2-3 дахин өндөр ургац авдаг шатахуун үр бордоо, ургамал хамгааллын бодис, техник төхөөрөмж хэрэгслээ өөрсдөө дотроос 100% хангадаг. Чийгшлийн хувьд давуу, хөрсний хувьд давуу, Оросын холбооны улстай үнэхээр өрсөлдөхөд амаргүй. Дотооддоо хангалттай өрсөлдөөд явж байна. Одоо нэмэх нь ийм давуу талтай Оросын холбооны улсын тариаланчид, гурил үйлдвэрлэгчтэй өрсөлдөхэд бол амаргүй. Тийм болохоор тодорхой нөөц буюу бодлогоор дэмжиж энэ хүнсний аюулгүй байдлаа хангах Улаанбуудаа дээр ийм бодлого явдаг. За, Жөкө Алдаржавхлан гишүүн тодруулж асууя. За, нэг зүйлийг л одоо анхаараасай гэж хүсэж байгаа. За, бид нар одоо үндэсний үйлдвэрлэлээ дэмжинэ гээд импортын татвар ингээд тавилаа гэж бодоход нөгөө биднээс одоо хөнгөлөлттэй зээл бол бүхий л хайр энэрлийг хүртэж байгаа үндэсний үйлдвэрлэгч нар нь маань хөнгөлөлттэй зээл авчаад үнээ нэмээд авах юм бол энэ дэндүү шударга биш явдал болно шин. Дэндүү шударга биш явдал болно. Тийм учраас хүнс хөдөө аж ахуйн сайд хэрвээ энэ хууль батлагдаад хэрвээ энэ асуудал яваад үндэсний үйлдвэрлэгчдийн талд жишээ нь шийдвэр гарлаа гэж бодъё. Бид нар үндэсний үйлдвэрлэлийг дэмжих гээд байгаа шүү дээ. Гэтэл нөгөө нөхдүүд маань импортын одоо гурил орж хаагдсныг далимдуулаад өгсөн хувилдаад үнийг нэмэх юм бол энэ нэг буцаах одоо асуудал яригдах байх. Тийм учраас одоо энэ дээр одоо манай хүнс хөдөө аж ахуйн яам бүр хариуцлагатайгаар анхаарч өгөөч гэж хүсэж байна. За, Энхбаяр сайд хариулт өгье. Гурилын үнэ ургацаас шалтгаалж байгаа. 24 он авсан ургацын үр дүнд одоо байгаа нөөцийн хүрээнд 25 оны намар болтол ямар нэгэн үнэнд өөрчлөлт орохгүй. Харин улс орны хэмжээнд явагдаж байгаа инфляц, цахилгааны үнийн нэмэгдэл, шатах тослох материалын үнэ, цалингийн өсөлт зэрэг ийм салбарын суурь хамаарал бус одоо ийм нэмэлтүүд үүссэн нөхцөлд энэ үнийн асуудал амаргүй. Тэгэхээр тэрийг бас ялгаж салгаж хараарай. Өнөөдөр 1500-аас 2000 дээр гол гурилыг хангалтыг барина гэдэг бол маш бага ашигтай ажиллагаан дээр энэ үнэ өртөг гарч байгаа шүү. Энэ дээр ахиад хэл хариуцлагатай ямар нэгэн өгсөн, хуулилцсан үнэ асар ихээр нэмж ашиг олж байгаа зүйл ердөө байхгүй. Үйлдвэрүүд маань 6-аас 9% ашигт ажиллагаан дээр л ажиллаж байсан 24 оны байдлаар. За, Ганзориг Тэмүүлэн гишүүн асуулт.